ойлгож хэрэгжүүлэх талаас нь их хурлын чуулганы протокол зориу тэмдэглэж үлдээх гэж байгаа. Тэр нь юу гэхээр шүүх шинжилгээний байгууллагын шинжээч нь шүүгийн шинжилгээний дүгнэлтийг хинээс ч хараа тусаар гаргадаг байх хэвээр. За энэ асуудал бол үүргэжүүлж энэ хууль тусгагдж байгаа. Энэ шинжээчийн гаргасан дүгнэлтэнд тухайн байгууллагын дарганч бай, өөр итгээд бай энэ дүгнэлтийг өөрчлүүлэх талаар нөлөөлөх ийм оролцох ийм одоо ирэх байхгүй. Энэ нь бол мөн хориотой хуулиар. За энэ 16-гийн 3 4 дээр шинжилгээний байгууллагын хуваарлтыг баталгаажуулах эрх бүхий албан тушаалтан гэдэг болт байгаа. За энэ бол тухайн шинжээчийн одоо удирдах нэгжийн дарга л да. Тэгэхээр энэ хуваарлтыг баталгаажуулах гэдэг энэ заалтыг тэр байгууллагын дарга нар шинжээчийн дүгнэлтийг өөрчлөх эрхтэй мэтээр ойлгож хэрэгжүүлж болохгүй гэдэг би зориуд хэлэх гэж байна. Баталгаажуулна гэдэг бол энийгээ ингээ янзлаад ирээ. Тэгсний чинь дараа би баталгаажуулъя гэж дараг тэр шинжээчийн дүгнэлтийг өөрчлөлт хийх байхгүй шүү. За ингэж мош хэрвээ ойлгож хэрэгжүүлвэл энэ хууль шууд бүхэлдээ гажуудна. Шууд гажуудна. Тийм учраас би зориуд энэ шинжилгээний байгууллагын хуваарлтыг баталгаажуулах гэдэг энэ үгийг шинжилгээний дүгнэлтийг өөрчлөх гэж ойлгож хэрэгжүүлэхгүй шүү. Ингэж ойлгохгүй шүү. Хууль тогтоогч бол ингэж ойлгож энэ үгийг оруулаагүй шүү гэдгийг би зориуд протоколд тэмдэглэж байгаамаа. За өгөлөө санд санд оруулаа.